таны ариун сүснэг чадал дүр мэт ариун сүнсэр үгийг уншин ухаан ойлгон монгол хэлээр дамжуулан орчуулахаас туслаач зайлбар цаад болж байгаа бүх зүйлийг Есүсний хүлж байна зайлгийг тош шааж ана аврагч эцэг Есүс нэрээр талархан зайлбарч байна. Энэ цагт дуулал 119-ийн 92-оос эхлээд 120 хүртэл уншээ. Таны хууль миний баясгалан байгаагүйсэн бол зовлон зүтгүүр дотор би мөхөх байлаа тушаалуудыг тань хизээч үл мартнаа би үүгээрээ намайг сэргээсэн билээ та би таних билээ намайг авраач учирна би тушаалуудыг тань ирэн хайсан буруутууд намайг устгахаар отон хүлээдэг гэрчлүүдийг тань би гүн тунгаанаа би бүх төгс төгөлдөр юмд зах хязгаар тавьсан ч таны тушаал хэмжээшгүй өргөн дэлгэр ачаа хуулийг тань би юутай их хайрладаг билээ тэр нь бүхий л өдржингөө миний баясгалан байдаг тушаалууд тань намайг дайснуудаас минь илүү мэрэгэн болгодог тэр нь үргэлж надтай хамт байдаг гэрчлүүд тань миний баясгал учир багш нараас илүү ухаалаг болгоо би тушаалуудыг тань цахин биелүүлсэн учраас настангуудаас ч илүү ойлгон ухаарваа би үгийг тань сахин биелүүлэхийн тулд бүх буруу муу замаас би хөлөө татсан та өөрөө надад заасан учир таны догтоолуудаас би гажаагүй таны үг амтлахад минь ямар чихэрлэг вэ миний аманд зөгийн балаас илүү чихэрлэг таны тушаалуудаас би ухаарлыг авардаг тиймээс би худал хуурмаг явдал бүрийг үзэн яддаг билээ таны үг миний хөлдөхтэй илүү замдах гэрэл таны туш зөв шударга тогтоолуудыг сахин биелүүлнэ гэж би тангараг тавьсан бөгөөд түүнийгэч батлах болно. Би хэмжээшгүй ихээр зовн зүдэрсэн аяа эзэн үгийнхээ дагуу намайг сэргийгэч аяа эзэн амнаас минь гарах сайн дурын өргөлийг хүлээн авч тогтоолуудаа надад заагаач ам насанд минь аюул нүрэлсээр байна гэсэн ч би хуулийг тань мартахгүй. Билээ буруу санаатнууд намайг хорлохоор урих тавьсан чинь тушаалуудаас тань би гажихгүй зүрхнийхээ байшил болгохоор гэрчлүүдийг тань би мөнхөд өв болгон аваа зарилгуудыг тань гүйцэлдүүлэхээр зүрх юугаа би мөнхөд эцэс хүртэл зориулсан хоёр санааттай хүмүүсийг би үзэн яддаг хуульд тань харин хайртай та миний хорогдох газар ба миний бамбай би таны үгэнд найдан хүлээдэг ёри юм уу үйлдэгчтэй надаас холдогдсон би бурхныхаа тушаалуудыг сахин биелүүлнэ намайг амьд байлгахын тулд үгийнхээ дагуу намайг дэмжин тэтгэж намайг найдвараас минь болж ич хүртвөө оруулаач би аюулгүй байж таны зарилгуудыг үргэлж анхаарахын тулд намайг тэтгэж зарилгуудаас тань төрөлдөн одогстыг та бүгдийг нь голсон агаад тед ов мэхч дими хоосон билээ дэлхийн бүх буруутуудыг та хог шавхруу шиг хүсэр хайсан тиймээс таны энэ хүгэрчлүүдийг би хайрлсан би махбод минь танаас эмээхтэй чичирдэг бөгөөд би таны шүүлтүүдээс айнам шударга юус амен. За өнөөдөр дуулал номын 92-оос 120 хүртэл уншлаа. За 92-ыг харах юм бол таны хууль миний баясгалан байгаагүйсэн бол зовлон зөвдгөр дотроо би мөхөх байлаа гэж хэлж байна. Дуулал 119-дэр гарч байгаа энэ үг бол хэсэг хэсгээр гарч байна. Зовлонгийн талаар гарч байна. Зовлон байна, хэцүү зүйлүүд, асуудлууд байна. Энийг гэр тэр өөрөө яаж ялж гарч байна гэдгийг бол нэгдүгээр эшлэлээс эхлээд бол гарч байна. Тави тааны хувьд энэ бүхэл зовлон хэцүү байдлыг ялж байна гэдэг дээр бол энэ үгээр гарч байна шүү дээ. Тэгэхээр маш олон хүмүүс ингэж хэлж байна шүү дээ. Үгээрээ ялхад болно, итгэлээр ялхад болно гэж олон хүмүүс хэлдэг. Давид хааны хувьд бол энэ тал дээр нэгэнгүй бол тайлбарсан тэр түүний хувьд бол үгээр ялсан ч гэсэн үгийн хүлээн авах байр суурь тэр үг гэдэг маань ямар түүний хувьд үг бол төвтэй байсан шүү дээ. Гэхдээ тэр бол хуулийн дотор дуулууртай байсан гэж бол гарахгүй бүр тодорхой тайлбарлаж өгч байна шүү дээ.
таны хувь миний баясгалан байгаагүйсэн бол энэ бол өөр үг байна шүү дээ. Хүүхдүүд эцэг эхээ үгэнд ороход ээж аав ингэж хийхэд за гэж хэлэх болон аль эсвэл за гэж хэлэх болон дургу мөртөөс за гэж хэлэх хоёр бол тэр байр суурь бол ялгаатай байл шүү дээ. Дуулгарч гисэн. За за би өөрөө мэдээ тийе гэж хэлэх болон за тэр болохоор нэг тийм хийх нь хийн гэхдээ тийм сэтгэл сайхан бол санагдахгүй байл шүү дээ. За өөр юу хийх үү гэж асуу. За хийх хоёр бол ялгаатай шүү дээ. Хийшний дуулгартай байсан байж бүгдийг хийсэн ч гэсэн. Энэ дээр бол гэрчлэл болон энэ бүхэл зөвлөдүүдийн хуйлуудыг бол олон үгээр хилж байна. Тэр таны энэ хилж байгаа энэ тушаал гэрчлэл гэдэг мэнь. Давидын хувьд бол бурхны тэр үг, бурхны зүрх сэтгэл, бурхны хүсэл, бурхны хуйлуудыг тэг бол олон үгээр хилж байна. Тэгэхээр энэ үг надад тушаал болоод зогсохгүй. Зүгээр л би дуулууртай байгаа зогсохгүй биш. Энэ бол миний баясгалан байсан. Бурхан намайг хичнээн хайрлсан учраас, Бурхан намайг хичнээн их бодсон учраас, Бурханы ирүүлгийг надад хичнээн их өгөхийг хүсэж байгаа. Тэгэхээр тэр гайхамшигтай хуйлуудаа надад өгсөн. Тэгэхээр энэ хуйл бол миний хувьд баясгалан болсон. Миний баясгалан. Тэгэхээр энийг бол хэлж байна шүү дээ. Таны хуйл миний баясгалан болоогүйсэн бол би бол ялах боломжгүй гэсэн энэ үг бол маш их товч өгөө тодорхой хэлж байна шүү дээ. Маш олон хүмүүс үгийг сонсно. Үгийг сонсохгүй хүн байхгүй. Жинхэнэ Христэд итгэдэг хүн бол байнга үгийг сонсно, үгийг хүлээн авна. Харин үгэн дотор баясдаг хүн хичнээн их байдаг бол жинхэнэ үгийг хүсэмжилж байгаа хүн хичнээн байгаа бол жинхэнэ эсний үгэнд найдан хүлээдэг хүн хичнээн байгаа бол харин эртхэн шиг бурхны сүмч хуулганаас гараал хийсний үг ямар гайхамшигтай үг вэ? Үгийг сурахад үнэхээр гайхамшигтай баяр баясгалантай гэж хүсэмжилсэн зүрх сэтгэл бэлхам дүүрэн байгаа тэр нэгэн болвол хичнээн байгаа бол тэр нэгэн хүн хэрэг олон байгаа бол тэгэхээр энэ ухаарл сүнслэг хүч чадал гэдэг мэн үгийг хүсэмжилж хайрлахад гарч ирдэг. Аамен. Энэ сүнслэг хүч чадал гэдэг мэн зүгээр л хийх ёстой учраас хийж байгаа тэр хүнд бол сүнслэг хүч чадал байдгүй. Бүр яг чарахгүй хийхээсээ аргагүй болсон үед бол тэр сүнслэг хүч чадал байхгүй. Харин энэ өгөнд дуулуургүй байх юм бол ямар нэг яалт хүлээ авах гэж байгаа юм шиг байгаа тэр хүмүүст бол хийхээ сүнслэг хүч чадал байдгүй. Харин энэ бурхны ухаан болон сүнслэг хүч чадал гэдэг нь бурхныг хайрлан, бурхны хүслийг гүнзгий ойлгон, бурхныг хүслийг зүрх сэтгэлдээ үсэмжилж байгаа тэр хүмүүс тэр хэмжээгээрээ бол ухаалаг бөгөөд муу болгоно ялах тэр зам бол нээгддэг. Тэгэхээр ухаалаг тэр хүмүүс бурхан үг таалгыг нээж өгнө гэдгийг бол тэд нар мэддэг. Харин тэр ухааралгүй хүмүүс бол хичнээн бурхан юу ч хийсэн гэсэн бол ойлгож мэддэггүй. Тэгэхээр үнэхээр бурхан байгаа мүг үү гэмээр тийм зүрх сэтгэл нь бол бүдэг бадаг байдаг. Дараа нь бурхан болвол сүйд нь. Чи ягаад хэ юм бэ гэхээр тэр бол ойлгоог мэдээгүйгээс болоод тэр бурханы ажлыг ойлгож мэдэхгүйгээс бол шатахгүй байх шүү дээ. Хичнээн бурхан энийг бол илчилж өгсөн ч гэсэн тэр хүн бол ухаан ойлгохгүй байх шүү дээ. Давид хааны хувьд миний зүрх сэтгэл дотор энэ баяр баясгалан гэж юу вэ гэхээр хичнээ мянган мянган алтмөгнөөс ч илүү бурхны үг агуу надад сайн гэж болвол бид нар бол энэний урд уянсан 74 дээр бурхан надад
таныг олтнаас ч илүү үнэтэй. Таны үг миний амьдрал дотор болол, миний таны хувь миний баяр баясглаа гэж хэлсэн энэ нэгэнд бурхан туслахгүй гэж. Бурханы зүрх сэтгэл, бурханы хүслийг хайрлаж байгаа хүмүүс 94-ийг харах юм бол би таних билээ, намайг авраач учрна. Би тушаалуудыг тань 90 хайсан юм аа. За тэгэхээр цангасан буг ус хүсэхтэй адил би бол бурханыг хүсэмжилж байна. Бурхны үгийг хүсэмжилж байна. 95-ыг харъя. Буруутууд намайг устгахаар отон хүлээдэг, гэрчлүүдийг тань би гүн тунгаана. Тэгэхээр энэ бол хаяа нэг зүгээр л миний дотор бодогдоод байна гэсэн үг шээ. Харин эзний үгэн дотор бол нэвт орсон тэр хүмүүсийг бурхан хэрэглэхгүй гэж юу? Амен. Бурхан бол гайхамшигтайгаар өдөртнаа үгэн дотор байгаа 97-г харах юм бол энэ дээр бүр илүү сайн тодорхой хэлсэн байна. Хуйлыг тань би юутай их хайрладаг билээ. Тэр нь бүхий л өдөржингөө миний баясгалан байдаг. Тэр хэмжээгээрээ хайрладаг гэдгийг хэлж байна. Тэр хэмжээгээрээ бурханы үгийг хайрлж байгаа түүнд бурхан туслахгүй гэж юу? Тэгэхээр 98 дээр харъя. Тушаалууд тань намайг дайснуудаас минь илүү мэрэгэн болгодог. Тэр нь үргэлж надтай хамт байдаг. Амен. 119-98. Тэр эндээс бид нар ойлгох нэг зүйл бай. Тушаалууд тань намайг дайснуудаас минь илүү мэрэгэн болгодог. Тэгэхээр зарим хүмүүс ингэж хардаг. Бурхан минь та үгээ өгөөч. Үгээ илчлээч. Үгээ өгөх юм бол би дагаж хийж үлдээ гэж хэлдэг. Тэгэхээр тэр бол үгээс бол маш их даван гарсан магтаалын дуу бас байдаг. Аучин гэрээ болон шинэ гэрээний үгөө бол бурхан бидэнд өгсөн. Бурхан үгээ өгөөч гэх юм бол би дагаж үлдээ гэж магтах биш, харин Давид хааны хувьд бол тэр өөрийнхөө болгосон. Өдөржин бурханы үгийг баяс бисалгадаг, маш их хайрладаг баяр хөөр. Миний зүрх сэтгэл дотор, миний хажууд, миний дотор хэм байна. Төвний хувьд бол бүр маш их хичээнгүй, нэг нэгэнгүй эсний үгийг хүсэмжилсэн. Эзэм та үгээ өгөөч, би таны үг хүлээж байна гэж бол хэлээгүй шүү дээ. Харин эсний үгийг бол улам илүү мэдхийн тулд улам илүү үгтэй ойрхон байна шүү дээ. Библийн үгийг мэдхгүй байгаа хүн, харахгүй байгаа хүн, харж байгаа хүн хоёр бол маш их ялгаатай. Тэгэхэд номлол сонсож байгаа хүн, сонсохгүй байгаа хүмүүсийн хувьд ч гэсэн эзний өдөр үгийг сонсоход бол маш их ялгаатай байдаг. Тэр хэмжээгээрээ миний зүрх сэтгэл дотор үгийг байлгаж үгийг би сонсож байна гэхээр. За 3 дахь өдөр нэг итгэгч ирээд жинхэнэ итгэл хичээлийн 234-ийг дахин сонсон. Маш их гайхамшигтай ивэл ирүүлтэй цаг байсан. Дахин сонсоод үгтэй ойрхон байгаа тэр нэг бол эсний өдөр харах юм бол сүнсээр баяр хөөрөөр дүүрэн баяр баяслаар дүүрэн ухаан мэрэгэн ухаанаар дүүрэн байдаг. Харин үгийг уншихгүй харахгүй үгийг сонсохгүй байгаа. За сүүлийн үед бол гар утсаар библ хараад ах шиг байгаад байгаа юм. Тэгэхээр библийн номыг ерөөс сөхөхгүй маш их тоосроо дарагдсан байна. Тэгэхээр тийм хүмүүс үг ирсэн ч гэсэн энэ ямар үг юм болоо гэж ямар ч тийм сүнслэг ойлголт байхгүй. Харин бидний хувьд бурхны үг миний дотор байгаа учраас дайснуудаас минь илүү мэрэгэн болгодог. Оо таны тушаалууд намайг дайснуудаас минь илүү мэрэгэн болгодог. Тэр үргэлж надтай хамт байдаг. Аамен.
98 дээр нэг үг байхгүй байна. Тошаалууд тань намайг за дайснууд үргэж наадтай хамт байдаг. Харин би дайснуудаас илүү мэрэгэн. Нэрэн эс дээр гэрчлэлүүд тань миний бясалгал учир багш нараас илүү ухаалаг болов. Би амен. Нэрэн эс дээр надад зааж байгаа тэр нэгнээс илүү би бол сүнслэг ухаантай болсон. Тэгэхээр би энэ үгийг заахад надаас илүү энэ үгийг мэдхийг та бүгдийг мэдэж сүнслэг байхыг хүсэж байна. Энэ бол маш чухал. Энэ бол надаас илүү үг сайн мэддэг хүн байхгүй баха. Энэ бол би нөх өөрөө баярхаад байгаа юм биш. Тэгэхээр за багш бол сайн багш, сайн болвол итгэгчийг бэлтгэх боломжтой. Харин эсэргээрээ ихэр сайн итгэгч, ухаалаг итгэгч, ухаалаг багшийг бас бий болох боломжтой. Би таны үгийн дотор гэрчлэлүүд тань миний баяр бислэл учир ухаалаг болгоо. Би 105 дээр таны үг миний хөлдөх дэлөө замдах гэрэл. Амен. Тэр үг миний хөлдөх дэлөө, тэр үг миний замдах гэрэл болно гэд. Амен. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал дотор болвол үгийг бол нэгд нэгэнгүй үзэн мэдэн ойлгох хэрэгтэй. Энэ бол хуулийг хэлж байна шүү дээ. Тэгэхээр бид нар хуулийн дотор, хуулийг сахитдаг итгэгч нар биш. Харин бид нар үнний өвгөн дотор зогсож байна шүү дээ. Үнний хүлийн авсан итгэгч нар. Тэгэхээр үнний өвгөр дамжуулаад хүлийн авсан зүйл юу вэ гэхээр нэгүсэл болон ивэл. Амен. Тэгэхээр бид нар энэ үнний үгийг хичнээн хөсөмжлөх вэ? Ямар их хайрлах вэ гэхээр Галат номыг харъя. Галат ном 3-ийн 23, 24-ийг харъя. За 25 хүртэл 23-аас гэвч итгэл ирэхээс өмнө бид хожим ичлэгдэх итгэлд хаягдаж хууль доор хоригдож байсан билээ. Тиймд бид итгэлээрээ зөвдөгдөхийн тулд бидний хувьд хууль нь биднийг Христ руу хандуулах зааварчлаг болоо. Харин идүүгээ итгэл ирсэн тул бид цаашид зааварчлагын дор байхаан болвоо. Амен. Тэгэхээр хууль гэдэг нь бидний Христ руу удирдсан. Тэгэхээр Есүс Христ бол үнэн. Үнэн дотор эрхчлөө байна. Тэгэхээр бид нар бол эзэнтэй хамт бид нар эзний дотор байна. Бид нар эзний дотроос энэ эрхчлөө ам хүч чадлыг бол эдэлж байна. Тэгэхээр энэ үнний үг гэдэг мэнь бид нарт бол ямар их чухал вэ? Энийг бол бид нар хайрлах хэрэгтэй. 1-р Иохан номыг харъя. 1-р Иохан номын 5. Хоёр, гурвыг уншия. Бид Бурхныг хайрлаж тушаалуудын сахигтаа Бурхны хөөгтүүдийг хайрладгаа үгээр мэднэ. Бурхныг хайрлах нь түүний тушаалуудыг сахих явдал юм аа. Түүний тушаалууд хүнд дарамт биш билээ. Амен. Амен. Тэгэхээр энэ Бурхны тушаал гэж хэлэхэд бол энэ хуулийг хэлж байгаа юм биш. Энэ дээр бол үннийг хэлж байна. Үнний үг миний хувьд бол маш их баяр хөөр. Бурхныг хайрлж үнний үгийг хүсэмжлэн би сахин үйлдэнэ гэсэн бидний юм бол тийм итгэгчнэр байх хэрэгтэй. Ингиж итгэлийн амьдралаар амьдрахад Бурхан бол гайхамшигтай ажиллана. Өдөр ч гэсэн бид нар итгэлийнхээ амьдрал дотор миний үнэхээр итгэлийн төв юу байна? Тэр хэмжээгээрээ Бурхныг хүсэмжлэн хайрлан зөвхөн эсний өдрөөгийг сонсох биш.
тэнд болоод ерөөсөө өөрийн залбирал 3 дахь 5 дахь өдрийн оройны залбиралууд болон магтаал, эзний үнний үг, миний баяр баясгалан гэж хэлэхэд бурхны гайхамшигтай ажлуудыг үзэж мэдсэн сүм чуулганууд байхын тулд Есүсийн нэрээр ирүүлж байна. Хамтдаа залбирцгаая. Тэнгэр дэх бидний эцэг минь, таны нэр ариунаар дурсагдж, таны хаанчлал эртвэ, хүсэлт нь тэнгэрчгийн газар дээр биелдэгвэ. Өдөр тутам минь хүнсийг өндөр бидэндээ харьлаач, бид өртөнгөдөө өвшөлтэй аль бидний өрийг уушлаач, бидний сорилтанд буурлаач, бузар муугаас гэтлгээч, учир нь хаанчлал, хүч чадал, алдар сүм мөнхөд таних.